Тэгээ шүнжэнгөө бас элдвэрээ цоллуулсан л да. Тэгээд бас нэг тийм тавтаа тухта унтсанчгүй. Уг нь бол бас нэг үндсэн хуулиа бариад томьёолдо зөв оруулаад ирвэл бас орж ирээд саналаа өгчихмөр байсан. Тэгэхээр намын даргын сонгуулиас болоод энэ асуудал үүслэе гэж яриад байгаа шиг байх юм. Үгүй л дээ. Ардын намын хулгай, булхай, лувир, авилга зүгээр илэрсэн. Ардын намын их хурлын ардын намын даргын сонгуулиар илэрсэн азар. Түүнээс биш тэр хулгай дээрэн булхай, авилга өмнө нь байсан шүү дээ. Тэгээ ялангуяа улсын хурлын даргатай холбоотой асуудал бол миний санджгаар тэр сонсголын үеэс л дурсагдаад байсан. Тэгэхээр бид нар хүссэн үсээгүй баг ингээ хэрэг ярих болоод байна л да. Тэгэхээр хит хитэ асуулт байна л да. Тэгэхээр энэ хулгайтай холбоотой асуудал ингээд намын даргаар сонгогдсон гэж байгаа улсын хурлын даргатай холбогдож яригадаад байгаа учраас өнөөдөр яригдэж байна гэж ойлгож байна. Замдан шатар дарга бол бас яасан юм болоо. Хулгай мулгайтай бас холбогдоод сонсголоор дуудагдсан юм уу? Тийм учраас бас ингээд яригадаад хоёулаа зэрэг огцорч байгаа юм уу? За хоёрт тэр нэг $50,000 төлөөд ингээд гүтгсэн тогтоогдсон гэж байгаа. Хин гүтгсэн юм болоо? Хин ингээд яг таныг ингээд гүтгсэн гэд ингээд байгаа юм болоо. Тэгээ бас айгүй муухай биш үү? Би ч одоо бишгүй гүтгэлгийн англиар чирүүлсэн учраас гүтгүүлсэн хүмүүсийг харахаар бас айгүй тийм зовлон нэг юм шиг санагдаад идэв. За дахиад одоо та улсын хурлын дарга одоохондоо огцроогүй байна. Тэгэхээр өнөөдрийн өчигдрийн процессыг та юу гэж харж байгаа вэ? Үндсэн хуулийн зөрчил мөн үү биш үү? Үндсэн хуулийн 43-ийн 1-ээр бол ерөнхий сайдыг огцруулах саналыг олонх нь дэмжснээр уг саналыг одоо хогцорсон тооцно гэсэн ийм агуулга байгаа. 43-ийн 1. Өөрөөр хэлбэл сайн зориг гишүүний бланкн дээр бичигдсэн тэр зүйлээр санал хураах хэрэгтэй байсан гэж бид ойлгоод байгаа юм. За бас дэгийн тухай хуулиар 101-ийн 3-т бүр цагаан дээр хараар бичсэн. Нэгдсэн хуралдаан нь байнгын хорооны санал дүгнэлтийг уншиж танилцуулнаа. За тэгээд нөгөө суур буюу үндсэн асуудлаар санал хураана гэж. Ерөнхий сайдыг огцруулах. 101-ийн 3. Ингээд би буруу уншаад байгаа мó эсвэл яагаад байгаа? Та энэ дээр яг нэг улсын хурлын дарга гэдэг агуулгаараа хариу өгөөч. Үндсэн хууль зөрчигдөж байгаа хэсгээр. За дахиад та бол яг өөрөө холбогдоогүй гэж тэгдэлдээ би ч бас итгэж байна. Тэгэхээр бид нар чинь нэг хууль баталсан л та нөгөө нийтийн ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль гэдэг нэг урт нэртэй. Тэгээ тэрэн дээр чинь маш тодорхой бичсэн байгаа байхгүй юу? Ах, эгч, дүү, төрсөн, анги хамт толны гишүүн чөлөө бараг тэр бүхэл биесээ шалгасан чинь холбоо сан хамтын шийдвэр гаргадаг байгууллага түүний гишүүд гэдээ бас заасан юм байна л да. Тэгэхээр таны яриад байгаа тэр чулуун заг тэгээд хүн тэр Эрдэнэ жаргал гээд хоёр хүн яг хэрэгт холбогдсон юм уу холбогдоогүй юм уу? Холбогдсон бол та тодорхой хэмжээгээр энэ нийтийн ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулиар хамаарал бүхий итгээд бөгөөд ашиг сонирхол бүхий итгээд муу юм уу биш юм уу гэд. За тэгээд нэг зүйл хэлмээр санагдаад байна. Энэ нөгөө Платоны хэлсэн үг юм байлээ л дээ. Хуулийн талаар. За ёс суртахуунтай ёс зүйтэй хүмүүст бол хууль хэрэггүй гэж байгаа. Яагаад гэвэл тэртээ тэргүй тэд нар буруу зүйл хийхгүй. За ёс суртахуунгүй муу хүмүүст бол дахиад хууль хэрэггүй гэж. Яагаад гэвэл тэд нар тэртээ тэргүй зөрчинө. Тэгэхээр энэ үгийн дагуу бол энэ хууль ч юу ч болчиход байгаа юм. Тэгээд үндсэн хуулиа хүртэл зөрчөөд ингээд бид нар шийдвэр гаргаж явж байгаа юм биш үсттэй. Тэгээ ардын нам бол ардын нам биш, авилгачдын нам болсон нь бол За тэр төрийн байгуулалтын байнгын хорон дарга чуулган удирдсан булган туяа дарга нар үндсэн хуулийн зөрчилтэй хэсэгтэй холбоотой асуудлаар мэдээж өөрсдийн тайлбаруудаа хийсэн байх. Би бол үндсэн хууль зөрчсөн зөрчөө гэдэг тайлбар дүгнэлт гаргадаг субъект огт биш учраас би энэ дээр зөв буруу гэж ярих нь илүүц гэж бодож байна. Өмнөх засгийн газар ерөнхий сайд нар огцорсон тэр протокол, тэр тогтоол бүх зүйл яг ижил ном журмаараа л өнөөдөр адилхан тогтоол гараад хэлцэгдээд батлагдаад л явж байна. Сүүлийн 3 засгийн газар огцорсонтой холбоотой асуудал дээр 2 засгийн газрын ерөнхий сайдын асуудлыг байнгын хорооны дэмжсэн саналыг дэмжиж гэдгээр асуудал нь шийдэгдээд явсан. Нэг засгийн газрын огцорсон асуудал нь байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжиж буюу өнөөдрийн засгийн газрыг огцруулж байгаа холбоотой саналын томьёолоор асуудал шийдэгдээд явсан. Тэр энэ дээр бол нэг тийм хуулийн зөрчил гарцсан гэж ойлгохгүй байна.
өглөө бас ерөнхий нарийн бичгийн дарга албан ёсоор зөвлөмж өгч их шиг байсан. За нэг хоёр залууг л надтай холбоотой байгаа юм. Ер нь холбоотой болгоод ер нь энэ нөхрөөг л одоо дамжуулаад бариад авах юмсан л гэж их л үздэг юм шиг байлээ. Тэг барьж авчиж хорж байгаа л сэгсрээд л олон талаас нь шалгаал үзээд их шиг байна. Харамсалтай нь ямар нэгэн санхүүгийн харилцаа байхгүй. Би түрүүнд хэлсэн. Урд өмнө нь буюу одоогоос 14-5 жилийн өмнө хамтраад 2 жил компани байгуулад нэг бизнес хийх гэж үзээд дампуурдсан, татан буугдсан компаниар хамаарал өгье гэж орж ирж байгаа. Нөгөөх нь хамтдаа төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн гэд явж байгааг нь хамаарал өгье итгээд гээд оруулчих. Ийм хоёр зүйлээр холбогдчихвол би өнөөдөр тэдгэр хүмүүсийн цааталт байгаа хамаарал холбоосууд руу намайг чирж авчиж л оруулаад байгаа шүү дээ. Түүнээс тэр бизнестэй нь холбогдоод тэнцэнээс нь би санхүүжээд тэндээс нь би цалин орлого аваад явцсан зүйл өнөөдрийг хүртэл нэгээх нь ч байхгүй. Тийм учраас би өөртөө итгэлтэй би асуудалд холбогдож шалгагдаагүй гэдгээ тод илэрхийлж хэлж байгаа. Тэдгээр хүмүүс гэж шалгаж байгаа асуудал нь намайг шалгаж байгаа гэсэн үг биш шүү дээ. Хувь хүмүүсийн асуудал гэж би бол ойлгож ингэж явж байна. За гүтгэлэгтэй холбоотой асуудал байна. Би харин тагнуулын байгууллагад одоо өргөдөл хомдол гаргах ажил гарan болж байгаа юм. Хин гүтгэж бэ гэдгийг тогтоож өгөөч гэдэг. Тэрнээс өмнө төрөүний шинжээчийн дүгнэлтийг надад гаргаж өгсөн байгаад. Энэ нь өөрөө ийм сайтуудад ингэж мэдээлэл түгээд юм байна. Тэгээ сайт руу орохоор та ч өөрөө ороод харахад хэдэн төгрөгөөр хэдэн доллараар ямар хэмжээний мэдээллийг хэдэн сайтад түгээх үү гэдэг нь өөрөө бүр ханьштайгаа байж идэг тийм л мэдээлэл түгээдэг сайт. Гол нь тэр сайтын үнэн зөвийг батлахгүй гэдэг тийм үгтэй байж идэг. Тэр энэ өөрөө хүний нэр төр талддаг тийм том шугам лайн юм байна гэдгийг бол олж авсан. Харин хэн хийлгсэн бэ гэдгийг манай тагнуулын байгууллага бол одоо хүртэл надад тогтоож өгч чадаагүй байна. Би одоо харин тэр шинжээчийн дүгнэлтийг тав хүнд хувлаад тараачаа. Тэгээд яг хөө төгсгөлд нь би зүгээр энэ тайлбар хийгээд байгаа нь их хурлын дараагаар үлдэхгээ тайлбар хийгээд байгаа зүйл биш шүү. Гишүүд маань одоо бас асуулт асууж байгаа учраас эргэлзээ байгаа учраас миний хувьд тайлбар хийж байна. Би өөрөө хүсэлтэд гаргасан улсын хурлын гишүүдийг бас одоо дэмжиж энэ хүсэлтийг маань дэмжиж шийдвэрлэж өгөхийг бас албан ёсоор хүсэж байна. Та улсын хурлын дараагаас огцрох нэг хэрэг. За та гишүүнээсээ түтгэлцэж байгаад шалгуулах уу? Нэг. За хоёрт ардын намч одоо сууж байгаа л бид ч муу булаагаа дэлгэж байна да гэж ингэж байна л да. Тэгээ одоо юу гэхгүй ингэж булаагаа дэлгэлцэж сууж байхаар таруул яасан. Тараад нэг сайхан рестарт хийгээд ингэж явуул яасан гэж бүр санагдлаа сүулдэ. За дахиад нэг асуулт. Та 5 жил ерөнхий сайдаар ажиллаад бүх Монгол улсын индексүүдийг хоошоо ухраагаад ардчилсан Монгол улсыг авторитар дэглэмтэй болгосон оюун эрдэнэ ерөнхий сайдын засгийн газрыг яагаад дэмжсэн? 5 жил болсон ш. 125 их 80 төгрөг өрөөд нэг ч цахилгаан станц бариагүй. За өнөөдөр 3 сар болж байгаа ерөнхий сайд Зандан шатрыгаа та яагаад огцруулах гэдэг вэ? Хувийн өш хонзон байгаа мó эсвэл зөв наацхыг харьцуулахад 5 жил 3 сар. Тэгээ 3 сар болсон хүнээс түрүүн Батбол гишүүн маш сайн асуусан л да. Юу нэхэд байгаа юм бэ гэдэг. Тийм Баярмаа гишүүний ярьж байгаа зүйл дээр би хариулт тайлбар хийх боломжгүй зүйл байна. Ялангуяа 1 минутанд багтаж яагаад вэ гэдгийг тайлбарлах тийм боломжгүй. Засгийн газар болгон өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн үлдээж байгаа өв легаситай гэдгийг та бид мэднэ. Тэр болгон дээр өөрийн итгэл үнэмшил, бодлого, зорилгоор дэмжихгүй асуудлууд шийдэгдэж явж ийдгаа гэдгийг бас товчхон хэлчихье. Би гэмт хэрэг хийгээгүй учраас түтгэлзэж шалгуулах шаардлага байхгүй.